Цаашаага явсан яваагүй угаасаа од болчих чинь. Тэгэхээр санаа зовлтгүй. Тэнгэрийн хаяа эхэлж ясан цов Түүчингэл одод минь Нүүр улаахааргүй тийм сэтгэл бардлан байхаар тийм сайхан дууллаа. Та ирсэн зорилгоо бол их амжилттай биелүүллээ гэж би бодож байна. Чамаас би зүүдгөө. Ямар ч чинь My Voice-д ороод ингээ нутаг орных нь хараад бас хүү энд нэг алтайхан дуулдаг цэрэг орчиргээ залуу байдаг шүү гэл бас дуулуулах бах. Одоо тэр бол дамжиггүй боллоо. Зурагтаар бол их гоё гарна өөрөө. Бүр харж байгаарай их гоё гарна. Тэгээд нутагтаа бол од болно заяа. Цаашаага явсан яваагүй угаасаа од болчих чинь. Зэрэгдэн бацруу. Малчин хүн тайзан дээр гараад дуулахаар яг ямар мэдрэмж төрж байна чамд? Мөрөөдлөө биелүүлээд бас ингээд дуулаад ингээд зогсно гэж байна. Гоё юм. Хүүгийг наа. Хамтрагч. Хүүхэд залуусын боловсролыг дэмжигч оюу толгой.